За сайн бацгаана. Өмнөх ингээд юу болоод өнгөрсөн бэ гэх юм бол манай болдоор Винсент их залуутай зодтолтоод тэгээ тэрийг дийлээд тэгээ тэр нэг сургууль мөжөлт хөгч ахын нэр нь бол гайхаад тоцорсон. Тэгвэл нэг жоохон лалгуулсан дээ. Тэгвэл ингээд бичлэглүүгөө орцгоо. Би ч олон юм яриад байгаа. За тэгээд өвөө ах одоо хангалттай морд. Яагаад гэж асуухт нь чи ямар ходолч юм бэ? Чи хизээж тулааны урлаг сорч үзээгүй гэж хэлсэн байхаа. Энэ үнэн. Би үнэндээ сураагүй. Чи намайг итгэнэ гэж бодож байна уу? Чи хүртэл маана ашигласан шүү дээ. Маана тулааны урлагийн техник сураагүй хүн яаж маана ашиглагыг мэдэх вэ? Тэр надад эргэлзэж байна. Яг миний таамагласан. Энэ маана юу? Нэг удаа хөндөр халуурсныхаа дараа би хэрэглэж чадсан боловч энэ талаар сайн мэдэхгүй. За бүгдийг нь хэлэх шаардлагагүй гэж бодож байна. Үүнд намайг итгэнэ гэж бодоод байна уу? Би шин цусаа сэргэх туршилтын тухай ярьсан. Мэдж байгааха. Морд шин цус сэргэхээс өмнө маанаг үнэхээр ашиглаж чаддаг байсан. Тэр ингэтлээ авьяастай. Тулааны бурхан Варнерс, Тэнгэрийн бурхан Арита. Хоёр бурханы цус Мордын биед оршдог. Гайхамшигтай нэгдэл бий болгож Мордыг эд шидийн амтан болгосон. Өөрөөр хэлбэл Морд генетикийн хувьд ажиглагдсан нэгэн байлаа. 15 нас хүртэл албан ёсоор сургуультанд хамрагдаж үзээгүй нэгэн зөвхөн 7 жилийн дотор тэр тулааны бурханы залгамжтаас хамгийн хүчтэй нь болох Гүдүү Варнерсаас хүчтэй болдог. Энэ л түүний түүх ингэж үрс. Яг хөө би мангаг нурсан болохоор мэдж байгаа л да. Тэгэхээр энэ зүйлээ болсон байна. Хэрвээ чи үнэ яриад байгаа бол жижиг нь мангас байна. Чи висийг мэдгүй сая дуулцсан нөхөр. Өнөөдөр анх удаа уулзсан болохоор мэдхгүй. Тэр Варнерсын дайч. Одоо бараг л ер нь цус нэгтэй гэсэн. Багасаа сургуульд гэж хатуу шалгалтыг давсан. Харин чи түүнийг зүгээр л яллаа. Гэт хэлэх үггүй л зам да. Ямар ч байсан дээд тал нь 100 авах шалгалтанд чи 200 авсан байна. Одоо юу хийх вэ гэж асуухт нь энэ шалгалт яг юу гэсэн утгатайг би сайн мэдэхгүй байна. Энэ туршилтыг таны төвшин тодорхойлох зориулагдсан. Варнерс гэр бүл дайчтай хувьд 3 шатлалт сургалтыг төлбөртэй. Мөн та нөхцөлийг биелүүлбэл дараагийн төвшөнд хүддэвчдэг. Хамгийн сүүлийн шатны шалгалтыг амжилттай өгвөл албан ёсны дайчин болох эрхтэй болно. Гэхдээ шалгалт хэцүүд бол олон хүн сааттай тулгардаг. Би ойлголоо. Тэгвэл намайг анхны төвшөнд оруулаад өгөөч. Болох уу гэж асуунаа. Тэгвэл манай хөгшөө өгөөч. Юу гинэ? Би тэнд очиж үндсэн манай тулааны техникийг эзэмших ёстой биш үү? 2 дугаар болон 3 дугаар төвшөнд надад бас үндсэн зүйлийг заах уу? Үгүй ээ. Тавигдсан нөхцөлийг хангахад л дэвшин шилждэг үстэй, тийм ээ. Гэхдээ хэрвээ тэр шууд л шалгалтанд нөгөө албан ёсны дайчин болохыг хүссэн бол болохоор л юм. Тэгвэл би ихний төвшөнд орно. Энэ залуу тэр чинь үнэхээр л үлдэж байна. За хэдий ч гэсэн тэр чон дотор байгаа шүү дээ. Энэ ч гэсэн илүү дээр байж магадгүй. Ямар ч байсан би чамд онцгой харах томилолт өгч чадахгүй шүү. Өнөөдөр таны хийх ёстой зүйл ганцхан юм. Би маргааш нэг хүн ирүүлээд ихний түвшний заавар шаардлагыг танилцуулах болно. За тэгэд манай хүн лаан донд хэвт найсах. Шалгалт гайгүй сайн боллоо шүү. Морд ч бас энэ үйл явцаар өнгөрсөн үү гэж бодож байна. Морд яаж болсон тухай яриагүй нууц карт. Гэхдээ тэр зөв юм шиг санагдаж байна. Яагаад гэвэл тэр зүгээр л нэг нэмэлтдүү. Тэрэндээ яаж шалгалтанд орсныг сонирхож байна. Бага насндаа тэрийг үргэлж зоддог байсан тэр хизээж эсэргүүцэж тэмцэж байж байгаагүй. Тэр зүгээр л зодуулаад ихний төвшөнд шийдэгдсэн бол яах вэ? Яг л тэр илүүдэл юм болох байсан байж. Мордыг эзэмдэх хэрэгтэй байсан шалтгааныг би ойлгож байна. Миний амьдралд хэвч хэрэгтэй зан чанар байгаагүй. Тэгээ би ямар нэг зүйл шудраг бос эсвэл үндэслэлгүй байна гэж мэдрэх бүртээ үргэлж тэмцдэг байсан. Тэгэд мань хүн Морд минийхээс эсрэг амьдралыг амьдэрсэн. Би энэ ертөнцийг сүрлээс авар. Үүнийг хийхийн тулд би зохиолын гол дүр айдныг зогсоох хэрэгтэй. Дэлхийн хэлтэрхийг хийх эдгээр нь дэлхийн мөн чанарыг агуулсан эвлүүлдэг эсгүүд юм. Үүнийг гүйцэлдүүлсэн нэг хамгийн дээд төрөл гэж нэрлэж болно. Энэ нь дэлхийг захирагч элбчин гэсэн утгатай. Гарчгийнхаа дагуу агуу шидтэй айдны дэлхийн хэлтэрхийг цуглуулж дэлхий ба түүн доторх бүхнийг захирагч оршихуй болон хувирдаг. Үүний үр дүнд дэлхий устж. Бурхтын үед айдын зөвхөн дайснуудаа алаагүй. Мөн найзуудаа ч бас хороожээ. Манканы айдны бол түүний дайснуудын хооронд дэлхийг сүйтгэж болохыг төлөөх тэмцээний тухай байв. Айдэн. Би ямар ч байсан чамаагүй. Үүнийг хийхгүй байхыг анхаана. Энэ бол надад олдож мэдэх сүүлчийн боломж байж магадгүй. Одоо би өнгөрсөн амьдралын би биш. Морд гэрж амьдрна. Варнерсын эрхэм язгууртны гэр бүл Варнерсыг Ванлаг гэгч улсын эзэгнэгч юм. Төрийн зүрхэнд орших Варнерсын ордон бусад улсын хааны ордон шиг л
тансаг байв. Дайчдын сургалтын байгууламж нь ордны захад гадаад ордны 3 дугаар бүсэд байрладаг байв. Өнөөдрөөс эхлээд та Дөрмөтөрийн 1-р давхарт амьдрна. Энэ нь сургалтын төвийн ойролцоо байх бол сургалтын төв нь ихэнх нь их сургуулийн хотхноос том гэж би мэдэрч байна. Энэ бол Warners гэр бүлээс хүлээлттэй зүйл байх. За 2 дугаар төвшний дадлагчигч байсан ч гэсэн тэр Warners-ийн дайчид болох замдаа хүний хязгаарыг амархан давж чадна. Түүнээс гадна Warners-ийн дайчид нь хэд хэдэн хүний хүчийг нэгтгэх чадвартай гэж ярьдаг. Бид удахгүй гадаад цайзын 3 дугаар бүсэд очих гэж байна. Чиний багш чамайг хүлээж байгаа. Баярлалаа хэмээн Морд морин тэрхнээсээ буунаа. Эхний шатанд бас нэг том залуу байна. Би эхний төвшний багш Хайс. Намайг багш Хайс гэж дуудах болно. Шинэ хүн байна. За багш Хайс. Морд гэж чи хэлсэн үү? Чамайг ийм том биетэй байж энд байгаагаар чинь шалгалтанд муу хийсэн болтой шүү жээжгээд. Үгүй ээ. Би шалгалтын дээр Винсийг ялсан. Чи албан ёсны дайч Винсийг ялсан гэж үү? Тэр үнэн үү? Тэгвэл чи яагаад энд ямар навшаа хийж байгаа юм бэ гэж асуусан. Үнэн хизээ нэгэн цагт ил болох юм байна. Худлаа хэлээд би яах юм бэлээ гэж авнаа. Би мананы тулааны арга техник болон бусад сөргөлдөөний аргуудыг хизээж сурч байгаагүй. Би энд үндсэн суурь мэдлэг сурахаар ирсэн. За тэгвэл над руу дагаад яв. Тэр хүмүүсийг сургалтгүйгээр тавьж ялсан гинүү? Боломжгүй юу. Одоо сургалтад явагдаж байгаа хүмүүс байгаа. Тул тэднийг саад битгий болоорой. Энэ анхны төвшин байж магадгүй. Тэд Warners-ийн дайчид болох гэж суралцж байгаа учраас хүчтэй байх ёстой хэмээн манай Морд явж очноо. За залуусаа энэ бол шинэ дадлагчигч Морд гэсэн баахан жоохон бацаанад үзсэн. Тэгвэл манай хүн баг 1-р төвшөнд хэрэггүй зэрэгтэй гээд ичэндээ. Би зүгээр л 3 дугаар төвшөнд орчих байж юу. Хэрвээ би одоо ч бодлоо өрч болох байсан бол чи манайтай тулааны арга техникийг хизээ сурч байгаагүй гэж юу? Үгүй. Гэхдээ надад манай би шинэ цусны сэрэлт орсон болохоор энэ чинь бол ойлгомжтой шүү дээ. Чамд манай байгаа болохоор одооноос эхлээд заах зүйл маань амархан байх болно. Юуны төрөнд хитэрийг илрүүлж манай би болох хэрэгтэй. Гэвч чамд аль нь хэдийн амжилттай болсон байна. Дараа нь манай цуглуулах ёстой. Гэхдээ энэ бас чамд аль хэдийн бий болсон гэж бодож байна. Сүүлийн алхмууд нь үндсэн манай хяналт болон мэдрэмжийг хурцлах юм. Ингээд 2 дугаар төвшөнд шилжиж чадна. Надад ямар нэгэн тулааны ур чадвар сорох хэрэгтэй юу? Чи энд удаан байхыг хүсэж байна уу? Хэрэг чи хүсвэл түүнийг болоход тусалж чадна. Үгүй, тэгж хэлчихсэнгүй. Би чамайг юу бодож байгааг мэдэж байна. Би чамд хэдэн зүйл заана. Тэгээ цаашаа өөрөө бие даан сурч чадна. 2 дугаар төвшний багш хэрвээ маш муу байвал засаад өгнө. Тийм шүү. Би юу ч сураагүй болохоор үндсээс нэхлэх хэрэгтэй. Баярлалаа багшаа гэд авнаа. Энэ ихний төвшин гэж тоглох хэрэггүй. Би хүчээ сайн ашиглахын тулд сайн суурь шаардлагатай. Тэр нь бол угтаа бол учиртай. За тэгэхээр манай морьд сургалтаа эхэлснээс хойш 10 минут өнгөрч байхдаа 1-р төвшнийг давтснаа хөрх. Тэгвэл энэ багш нэг 10 минутын л багш байлаа ч тий. Гайхалтай. Маргаашнаас эхлээд чи 2 дугаар төвшин шилжих болно. Гэт багш нь явуулна да. 2 дугаар төвшний биеийн бат бэхжүүлэх хичээлийн 2 дэд төвшөнд хуваагддаг. Эхнийх нь бие чангалах явдал юм. Энэ зэрэгцээгээр явж буй тэрэгнээс цохиогдсон ч гэмтэл авахаас сэргийлэх зорилготой. Хоёр дахь нь биеийн чадлыг нэмэгдүүлэх юм. Энэ тийм хязгаарыг давахын тулд болцонгийнхаа хүчээр дасгал хийж хурц болох хязгаарыг давж гарсны дараах төвш юм. Биеийн бат бэхжүүлэх бол маш хэцүү ур чадвар. Тиймээс олон дадлагчид энэ саттай тулгардаг. Үүнийг эзэмшихэд надад хагас цагаас илүү хугацаа шаардаагүй. Би зөвхөн дадлагын тулааны шалгалт үлдсэн гэж бодож байна. Юу? Тэр 2 дугаар төвшнийг аль хэдийн давчихсан байна. Тэгээд 2 дугаар төвшнийх нь агш. Толоо малаа яах гэсэн бэ? Зүгээр 3 руу явуудаг ч үл гэд хэлэндээ. 2 дугаар төвшин хүртэл амархан харин 3 дугаар төвшин хэцүү байх бол. Чиний адил 3 дугаар төвшөнд удамтай залуус бас би. Тиймээс 3 дугаар төвшний төгсгөл сорилт байх бол. Та тэднийг тулааны чадваргүй авах болохоор одоо бодоход тулааны ямар чадвар сурсангүй. Эс надыг чадвараар нуусан гэж бодоод 2 дугаар төвшөнд явуулсан. Тэгээд 2 дугаар төвшнийх нь багш Мортыг дөр өөрөөсөө явуулсан л гэсэн. За ямар ч байсан 3 дугаар төвшин хөө байхад би мэдэж байна. Шин цусны хүчээр хүмүүстэй уулзахад би сэтгэл хөдлөж байна шүү. Нэг хүн 2 хоногийн дотор 2 дугаар төвшнийг давж гисэн. Тэр чи бас Фиона гэдэл Warners-ийн цустай гэсэн. Ягаад Warners-ийн удам хугацааны хин нэг ихэнд нь ирсэн юм бол. Фиона чи юу хийх гэж байна вэ? За энэ улаастыг Фиона зөв нэг жоохон хөшөөлж дээ. Ийм хүмүүс ил байдаг шүү дээ. Тэр энэ шууд ирээгүй. Энэ хэзний анхаарлыг татаж зорж байгаа болохоор биз. Нийт үедээ Warners-ийн удамд угсаанд бас зэрэг зөндөө байдгийг харуулна. Фиона тэнд Морд байна. За тэгэд мань Морд сайхан үлээц. Би энэ шууд ирээд сүүлийн 2 төвшөнд алгацах байсан юм. Жишээ нь гоноо. Чи юу вэ? Би 2 дугаар анги ахлагч Фиона байна. Тэр ч бас наа чи Warners-ийн удам уу?
Би ч бас чинийх шиг варнасан удаатай. Би морд хоёрын эсрэг ангийн нэг хэсэг байх хэвээр. Гэхдээ хэр удаа ингэдэг мэдэхгүй. Юу гинэ? Чи энэ газрыг тоглоом гэж бодож байна уу? Бүх ингээр бол. Хэрвээ надад тэгж бодогдсон бол би энэ тогт ирэхгүй байх байлаа. Би одоо өндөө жоохон муухайштай байна. Чи өөрөө өөрийгөө тайвшруулахгүй дөө. Warner-сын хүнчлэлсийг ингэж дисчэдэн гэж бодсонгүй шүү. Чи одоо өөрийнхөө тэнийг ур чадвараа намайг айлгана гэж санаад байгаа юм биш үсттэй. Гэт Фиона юу гэлээ? Чин цусны сэргэлт ороод дэлхий чиний доороо байна гэж бодоо юу? Гэхдээ энд зөвхөн чи Warner гэж бодож байна уу? Би чамайг энд олно. Хөөхөө тэр Фиона ууралч багш удахгүй ирэхгүй болоо түн амьдуулахад хэцүү байх болно доо. За тэгээд мань март за чи ч гэсэн одоо надтай адилхан Warner юм чи би чам дээр бол бие барихгүй. Нөгөөх нь бай гараа явуулаад толгойг нь барих гэсэн. Чалчаа байсны чинь төлөө чамд харуулаад үгүй гэлсэн байхгүй нэг цогцолтоор дуусчихнаа бас. Энэ одоо март одоо нэг зөхөө яваад байт юм уу? Яагаад байт юм? Тэгэл нөгөө Фиона ч бүр хэлэх үггүй тэнд сүгдөөд байж байгаа. За ингээд part 2 нь ингээд дуусчихна. За энэний part 3 гэх юм бол за мэдхгүй ер нь л жоохон эдит хийх чадвараа гайгүй сайжруулж байгаа. Тэгээ ер нь бол дараач хамжлагнууд хийж байна. Тэр нь бол энэ бол надад бол нэг таалагдаагүй маахгүй. Тэгэд нэг аль болох гайгүй гой манга махуу олж аваад эдит нэр гайгүй болцоод тэгээ бичлэгнүүдэд оруулнаа. За тэгвэл ингээд тэр хүртэл хэсэг хугацаанд байна шүү дээ.